Юуны чинь шодох вэ? Энэ зоноос Моникийн нэгээр гарах нь тодорхой. Гэхдээ чамайг хүндлээд чи ирсэн шүү. Тэр хүндэлт авахгүй сугараад байвал Эксо тэр шиг дэвсэн шүү. Тэр дэлгүүр sale хийвэл хувцастай, зээл лизинг утастай, дээл гэдэг гудастай. Ёстой миний хоёр уруу чамаас олон улаан утастай. Түүн дээр борто болгон шээдэг. Гамбагийн тестер үсттэй. Гайгүй болгоныг нь дагаа яваад идэг. Чи чи рэп тэвчийг эстер үсттэй. Өнөөдөр би чамайг дэвслэх Exoteric DS. Учир нь гэвэл чиний карьер шал хавьцаа. Last X-ээр би чамтай хэзээ баатлах юм бэ? Пста дахиад нэг мал бацаа. Чөтгөр хэлээр хилдэг, суг лалрыг шийдэг. Чи бол зүгээр хиймэл худлаа үлээж өөрийгөө хийлдэг. Хад чулуу хийдэг, хамууд нь нийдэг. Энэ нэг ундаг дугуй гэдэг. Учир нь хамууд нь жийдэг. Өө дутуу буудулсан чоно би гичэндээ тааруулаад өмнөх хоёр батлаа Вьетнам залуугаар дуусгалаа. Хот догийнхоо та нар дараа зөндөө батл штэ. Энэ нинжадаа үгээ бичсээр байгаа дуусгалаа. Аа. Түүний underground rapper болсон шалтгаан газарт ороо сухад гаргаад ирсэн. Бурхантай нэг хуруу тулаад хараад ирсэн. Муу хүн үхдэггүй гэчээр авсанд орсон чсэн гараад ирсэн. Гарч ирчээ зүгээрээ чадахгүй Японтой нийлж CU нилээдгүй маргаад ирсэн. Аа. Анагаахад сурдаг. Анатомийн хичээлээр гараад цамцаа тайлдаг. Хичээл хөгжмөө зохицуулна гэдэг хажуугаар нь пийн панчийг хулгай хийдэг, бас ээжийнхаа зээлийг төлж гулгай хийдэг. Тэр даваа талуу найзыгаа архинд оруулж чадсан. Учир нь тэр хоёр хэзээ ч дайснасаа айдаггүй байсан. Учир нь тэр хоёрын амьдралын хамгийн том дайсан нь архи байсан. Тэмүүжин хүн өөрийгөө тэвчээ дээр Чингис хаантай адилтгана. Гэхдээ Чингис хааны хийж чадсан зүйл дэлхийн талыг эзэлж сур харвах. Харин Тэмүүжин хүүгийн чадах нь бол надтай дарчаад нүдэндөө сур харвах. Би дардан бос амьдралыг туулсан ч гэсэн хүний үнэрээ алдахгүй би барьж ирлээ. Чам шиг худлаа шаадаг пистакутыг мөнгөний үнээр би таньж ирлээ. Лалруудаа XO орохыг яасан их ярьд бэ? Тэр хүний чи цусыг сэлбэх гэж энд би гарч ирлээ. Йоо, хоёрдугаар раунд фристайл чам дээр чамайг гэж одоо шууд газар дээр нь цохионо. Энэ батл дууссаны дараа чамд ямар нэг азгүй зүйл тохионо. Seventeen гурав үг өгчөөч. Хишаахгүй. Хараад гэж миний фристайл хэнээс ч илүү шаана. Харин нэр нь Last X-ийн нөгөө нэг бүгч sleep beat өгчөөч. Йоо, Хаку залуучуудын өмнө үргэлж оцойно. Энэ хурууг харж гин үү? Яг над чиг ингэж гоцойно. Газар дээр Хараа гэдэг нэрийг боломжтой. Чи ойлгох хэрэгтэй. Хамгийн гол нь тэнд нар жаргаж гэрэл унтрахад л чи ор сураггүй алга болно. Брук захын бацаантай таарахад л сандар твдээ салга болно. Аав чи календар харахгүй үсээд суучихсан. Өнөөдөр Брук гэдэг пистагийн гарлага болно. Брук мээр бөөрөнхий. юм. Ингээд харахаар дэлхий чим шиг. Энэ нааш хардаа хаана харлаа гэсэн чи Шрек чим шиг, мэлхий чим шиг. Харуудын урлаг гэлүү. Чадхаараа л харлах гэж хүслээ. Гэтэ чамайг л давахгүй мань хараарай. Тэр өдөр шөнөгүй секстэн. Гэтэ баруун гараараа бас араарай. Тэр яриа муутай, царай муутай, дээр нь нэмээд бүр хараа муутай. Бүр бид нар дуулахдаа амьдрал сайнтай муутай. Харин Брук дуулахдаа амьдрал муутай, муутай. Миний амууд ганц шаардлага гартай. Жижигхэн харагдаа тэр бол сарждаг талтай. Найз охиноо зодож нүдээ зовоосон сурагтай. Учир нь тэр царайндаа байхааргүй их хартай. Nice, nice. Чи цайрахгүй чи яаж тураад үз. Тэгэхээр одооноос дэглэн бас гам. Кунай шидсэн өрөөнд хүүт би бүр нэмээ сэвнэ. Тэр нь амьдын там. Түүний туулж үзсэн хамгийн зөв зам бол халдварт өвчин ба бэлгийн зам. Бараг сар усанд ороогүй өстө өөрийгөө хар ориг эдэргээ хуцчдаг шаасар. Слипи чийцгээ яга гэр тусгаа шаагаа орсон дотор нь бүрүүктэй таарчдаг шаасар. Өө өө. Над next цагаан богдын толгой шиг ямар нэгэн хэлбэр байхгүй. Худлаа гэвэл хар. Ми биен дээр ямар ч сэлбэр байхгүй. Нэстэ үнэндээ хар түр алтар Слипи хоёрын нийлбэр байхгүй. Батл дуусаад оршуулга эхэлнэ. Авсан чинь миний амууд бэлдсэн байгаа. Тэр ч яг пизданууд минь, та нар комментны араас энийг хөөргөөгүй бол ядаж надтай тэнцсэн байгаа. За, цаг болсон байна. Кураж баярлалаа. За, Брук эхний раунд цаг явсан. Йоо. Сонголт өгье. Батл дуусахад хараагчийн хувьд чи 50-тай гарна шүү. Монголд чи 5 алхаад л миний нэг шавьтай таарна шүү. Йоо. Кунай гэж өөрийн гэсэн бодолгүй. Салхинд туугдах цаас шиг хийсдэг. Мөрөөрөө л хөдөлмөрлж яваа залуу шүү дээ. Моника юм орогт касс чи хийдэг. Йоо. Чаммартыг чимэн өрдөг. Бүрүк гэдэг шүлэг суурьтай. Та нар яагаад Кунайг үсээ ургуулж гин гэж бодож байна? Найз залуу нь үсдэх дуртай. Йоо. Чи бол өнөөгийн монголчуудын бодит төрөх. Хараагүй үзээгүй юм үнэн болгож өгүүлдэг. Харааг ангийн ганц Мелина Моника биш чи. Учир нь чи тэвчээн дээр түүнээс олон гүйлсэн. Йоо. Бүгчим халуунд хүлж тамладаг тул ард нь гарвал санд минь дэрэгдэг. Хүссэн залуу нь дүр жас амталдаг тул түүнийг бид нар ханд гэж нэрлэдэг. Зооны баатал чи яг уу шигшээ гарахад би хамаг чангын давнаа. Гэхдээ эхлээд хараа ангийн хандын дарнаа. Энэ зоо бол ойлгомжтой. Багш нь нэгээр, сурагч нь хоёроор гарна. Миний өгш бааталж байхдаа камер руу харж болохгүй шүү. Тэгэх юм бол зурагч нь гоёор гарна. Йоо. За, цаг болсон байна. Брук байлаа. За, Кунай GT хоёр дахь раундыг хамтдаа сонсоцгооё. Йоо. Намхан хар бүдүүн гэж. Муугаа мэдэхгүй сагсуу. Тэгээ намайг охин гэж шааж байна. Намайг ямар эр хүн гэдгийг найз охиноос асуу. Тэрэндээ л хэрцгэндэг. Түүний ясан нөөхөн дотроо. Хэдхэн баатал хийсэн ч мүлжүүр ихтэй таргалж байгаа. Брукста гахаа болтлоо. Гэр бүлийнхээ урмыг хуглан төрсөн дүү нь ахаа голтлоо. Брук Брукээрээ л байх болно. Халтар өста сүүн замаа болтлоо. Данс нь улаацсан яахан минь. Чамайг цайрталч борлуулчих шүү. Наа хаанаас ирснийг мэдж байгаа сте. Усанд ордоггүй пиздам архинд оруулчих. Маа тэнд бол чам шиг хурган гүзээг явдаг цувдаа гэдэг. Ходоод нь бүр хогийн сав. Брукста зөөр гартаарснаа түүгээд иддэг. Хот маань ингэтлээ өгч гэжтэй хогийн сав нүртэл өөрөө бүүгээд ирдэг. Йоо. Энд чи төрөө байхгүй чи харан даваа гэж бодсон. Гэтэ хамгийн харан чи байсан. Чи найз охиныхоо энгэр чигдэж явах даваа талаа орон доор харин шкаф чи би байсан. Надтай таарсан хүмүүс хэлдэг. Кунай хэн ч амар шаадгүй маа. Нүдний шил сарвчтай малгай тодгор гүзээ пизда минь хипхопын байдгүй маа. Амар хөөрхөн охин байсан. Даанч яг ингэж харагдсан цавин. Би ташаа тулахгүй хашаад авахгүй. Гэтэ Брукийг бол давна. Хөөрцөг көлгийг би найз охинтой нийлж байгаа байранд нь тавина. Одоо энэ нүүрс үнс болно. Учир нь баатлнаа гал шиг асаадаг. Гойстой биеийн үнэлэгч авахдаа хамгийн түрүүнд body count-ыг асуудаг. Ард ирээд чилийн булаагч Брук болж хөрн шууд хараагүй. Тодор гүзээг нь илтгэж найз охин нууцдаг. Бусдаар ямар ч баваа шаваагүй. Энэ дэвжээ чи олон чаг даваатай. Чи нэг л даваад авсан. Гэхдээ даваа талааг л даваагүй. Энд баатлыг гэж нэг өстө өөрийгөө хэв буртгаар бүрчлээ. Брук Брук гээл байсан сайхан баатал хий гэж бодсон алтан цагаа үрчлээ. Та нар болоогүй хүмүүсийг битгий хөөр гэж. Одоо энэ хар пистач цагаан илаа бүрчлээ. За, цаг болсон байна. За, Брукийн хоёр дахь раунд. Надтай таарсны чи хишиг батл дууссаны дараа нь ордон шүү. Дахиж намайг архичин болгоно гэх юм бол даваа талын пүнкнээс олдог хараа нь олно шүү. Чам шиг бүсгүүчүүд мөнгөтэй ах нар цүнхтэй цуг дагалдیں۔ Чи хэзээ ч над шиг болж чадахгүй. Пизда мөнгөтэй бол харалтыг. Бүгд нэгнээ нэг гэж хөөргөгч. Жинхэнэ хипхоптой харуудалцсан шүү. Танай зүүнийхэн ингэж баталт юм уу? Манай баруунд бол өөр шүү. Чамд яаж бааталдахыг заавал амны бас цагийн гарц. Та нар намайг хэний бас юуны багш ингэж асууцгаахад лөө. Сайн тогтоож ав. Хүлдний мөнгөөр хааст хийдэг 60 цаастай тамирын багш. Чамтай бааталдахчтэй буу сумтай биш алах хадаастай л дайм шиг дээ. Чамд бааталдахдаа бас гайван болов гэсэн шиг. Гэсэн чинь Тэмүүн шиг араас далаахтай сайн биш үү? Йоо. Нэг нутгаас хоёр баталч орвол гурав дахь нь үнэгүй учраас чамайг дагуулсан. Түүнээс чи battle хийх ч ёсгүй шүү дээ. Бид нар чамтай нийч найзалмаар л хэдий. Даанч чи хадамд гарсан бүсгүй шүү дээ. Йоо. Өмнөх муухай зүйлийг чинь зайлуулна. Миний үгсийг чи хураайлах гэдэг. Энэ жил овоо төрөг үнжиж удаа за наадах чинь хуваарих гэдэг. Йоо. Энэ battle ыг ингэж зогсоохгүй бол энэ хүүг чинь би алах нь байна. Чи надаас илүү мөнгөтэй юм уу? Надаас илүү үгтэй юм уу? Муу шалдан байд. Өнөөдөр хэдий бүтэн сайн агаан чамтай хагас сайнд. Маргааш даваа гараг. Тэгэхээр 7 цагт чамайг оршуул амар сайн. Хөөрхөн миний өрсөлдөгч галаар надад нортог болно. Өнөөдөр бараа махны special set 4 минутанд шорлог болно. Энэ пиздаг битгий дуулвал дуулахаараа ганцаараа сүм түшээд нөгөө отгон хийн шиг шаачдаг. Гэхдээ бас болгоомжтой харьцаараа заримдаа тамирын өмднөр ботинк шил шаачдаг. Last X-ээс таалагдсан тул 7T гэдэг үхрийн гуйсан байлаа. Мөнгө аяга сүү хадагтай ярьж. Хэл ус тэв гэж гисэн монголчууд нэр өгсөн байлээ. Далантай гэж. Йоо. Авсаархан болохоор гэрт нь оронгуут шууд үлгдэг тоонд артистаар орох хүсэлтэн чинь нүүр дүр ингэж байлээ. Тоонд. Барьж үзээгүй байж гарууд дуулан доллар, евро, паунд энэ хэлбэр биш агуулгаар чихэн гангста өөрчлөлтийг үзүүлэх би паунд. Хөгшин гүлэг тэтгэврийн шинэчлэл хийгдэхгүй байх вэ гэхээс айцтай болсон. Чамайг энд орсонд ганцоох бас Виктор хоёр их баярлсан. Учир нь battle дуусаад даралтны мэ ууж явах найзтай болсон. Йоо. Энд эмэртэй өргөл гарах хүн нэг ч байхгүй. Бүтэн дээр энд дэвжээнээс буугаад яв. Өвчин намдагчаа зуугаад яв. Юугаа эсэ үхэж чи энд байна. Замаараа тэрийгэ туугаад яв. Йоо. Хүмүүс underrated гэдээс яг үнэндээ сул байна. Сул байна. Дараагийн battle ыг үнэгүй үзэх арга зарж үзэх үү? Үзүүлэх үү? Зааж өгөх үү? Тричогийн дараагийн battle дээр нэг гарт нь найз нөгөө гарт нь сул байна. Эхний battle дээр би цөм хуссан. Харин чи уцаа арчаад мó харьцаагүй байна. Би тэмүүллийг болгож тавьсан. Харин чи шалаар нэг болчоод арчаагүй байна. Өнөөдөр би алхаад сайн өдөр тэгшэрсэн байна. Наах уран гүн дүрэг шилмэл үгс миний дотор цөм бүрэн. Сайн хараада battle гэхээр энэ пизда бүл төсөрч том бүрэн. Бас ламаар бичүүлсэн үгээ харж байгаа өөрийгөө эцсийн замдаа өдөрч ном бүрэн. Өдийг хүртэл даанч олон мөртийг өрлөө. Надад хүчийг өгнө панч болон хөгжмийн нөлөө. Өнөөдөр би энэ хужаа гахаагаар дахил өргөнө. Battle Монголд хөгжихийн төлөө. Nice. Миний өдөөс зогсдог чи хүн тэнэг шаа шүү. Чамд бол панч хүчгүй бараг бүгдийг фри шаа шүү. Бандгар пизда маань одооноос таргалахаа болихгүй чиний ирээдүй бүдүүн тэрээс наа шүү. Өөрөг чам цөм шаа шүү. Дахиж battle дах гэж төрсөн гэж худлаа шаавал. Чи жогон шиг ойлгох байхдаа үнэн үгээр буудаа шаавал. Номо бацаам чи арай хипхоп харагдах юм байна. Ядаж ард шиг толгойдоо шуудаа шаавал. Чам шиг цуг баригч нар ярина нэг дэх дүрм. Чи бол удмаа ганц гутаасан ганц новш тэгэлдэх хүүрнэ. Балиар явдалтай пиздаагаа унтсан залуусын цуглуул бараг цэнгэлдэх дүүрнэ. Йоо, хинээр үгээ бичүүлсэн тэрнтэйгээ хамт ормоор байна. Хүн хорхойтой. Өш battle гэж байгаа юм пизда гандаа оруулмаар байна. Чи лам нэл юу вэ? Хазан толгойтой. Өө. Дэвжээд орох гээд одод ми чамин үгсийг холбож би нисч байлаа. Тэгэхэд чи тэрний тусгал живх шахам сэлж байлаа. Намайг бараг л ялж байсан чинь хөөрхий зүуднээсээ сэрж байсан. Энийг дэвжээ дээр бүксээр хорс дулаалгаж байгаа бичлэг цацагдаад түүний хамууд нь бөө инээдэн болоо сэвж байсан. Йоо, ганц дуу хийлэг дэвжээхэн чамаас усан дуугаа хийлгэсэн байна. Чи бод. Тэмүүл хүртэл дуулаагүй байсан клипэд тоглоод ард биелгээ биелцэн байна. Йоо. Юу марцнаас өөрийг ноог улмаагаас дээр юм болов уу гэж харсан чи бас яах вэ? Хувцснаар зөгч шүү. Баста эхнээсээ огж шүү баста. Галзуу мөөгэд хоёр төлөвлөгөө байгаа нь дэвжээ төрүүлж мундаг эр болох чадахгүй бол Батукка тусалж кондуктор болох. Йоо. Манай хүний амьдрал хүнд 100 намар өвлжин хаваржин амьдрал тэр хүндээ тамирч байна. Намайг бага байхад хөл гарan гүйцэтгэхгүй түүний ганцхан амжилт гаргасан тэмцээн нь Мацуутай тамирч юм. Йоо. Би battle д ороод нэг л зүйлийг ойлголоо. Монгол хэл бол хамгийн агуу баялаг нь. Гэхдээ уучлаарай, өнөөдрийн чамд хэлсэн панчууд тэмүүлэл бичнээс илүү гарсан хаялга нь. Йоо. За өнөөдөр нэг дүүмкэн шиг шаалаа. Гар хүрээгүй энэ пизда хөхөртөл. Би яг бууч үгүй. Хэрвээ чи яг одоо ангуу чиг агаар дээр бүтээгээд миний өмнө сөхөрвөл. Үеийнхэн хүүхдүүд амьдралд их сургууль төгсөөд гардаг. Зарим нь хичээж хөлсөө бардаг, чадaltaй дэшээ өгсөөд гардаг. Харин ч юм уу пизда төсвөөр заддаг, гүзээ таах нартай бүксөө зардаг. Чи босох товчоо харин би хоймор юм байна. Таарсан болгондоо шаалгадаг чи бэлэн гоймон юм байна. Өөрийгөө бэлэг тахаа гэлвэл аларм. Тэгвэл MC болтол чиний хажууд чойном юм бэ. Би үгсийг урлан бараг уран шаглаа. Миний хувьд чи сонирхогч нусан таглаа. Надад аймар шаалгаад энэ жирэмсэн юм шиг гэдэстэй пистагийн бараг ус нь гарлаа. Чи бол бүкс долоогч ер нь бол намаас салдаггүй. Үнээ шиг саасан жолигтой ба чамаас гардаггүй. Суг гэхэд арай суг писта хантаа шаасан ч ханаа бардаггүй. Энэ писта нэг залуу шаалгамж дуусаад чебурашка шиг ингэж хийдэг celebration. Би бол чамайг эрхлүүлдэг тэмүүллийн парт ажиллагаа биш. Харин чам шиг даварцсан харалсан хужааг нутаг буцаадаг immigration. Сэтгүүн дүүрцэн яаж исэн писта чинь Нямбаатарын шалгалтаар түүцэнд бааж исэн. Тэнэг гэхэд дэндүү тэнэг писта. Нөгөө колоны затсан цаасан мөнгийг газраас түүцэн шааж исэн. Энэ зоонд чинь би бүгдийг нь үзлээ. Нэг ялагдаж, нэг тэнцэж, нэг ялчлаа. Харин чи яачлаа? Чиний ирээдүй ойлгомжтой. Би чамайг даваад гарах юм. Чамайг мөрөх гээд location өөр газар хэлчихэд ирсэн чинь гөлөг чи дагаад ирэх. Battle явж чинь хөгжөө чи 100-ны зүг. Йоо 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 йоо. Та нар ойлгоогүй байж магадгүй, энэ чинь Сумъяагийн шинэ дууны үг. Ахын дүү нар ийм болж болохгүй. Том ярьчаа цүүлдэн зугтсан. Sleepy дахин явах аялал шүү. Хоол хүнд нэмээ зоондоо 3 наалгуулсан хүүхэн багтсан. Чи бол эдгийн марцсан тангах шиг хүүхц тогтсон, хүүхц цогцсон нүүр. Миний панч төгс цогцох, төгс цогтох бүр. Чи бол хүн дүрс тогтсон, хүн дүр орсон бүкс ч гэсэн хүүр. Авьяастаа баярлалаа. Учир нь миний карьер чинийх шиг 3 ялагдаад төгсчихсөнгүй. Чиний зооноос гарах хүсэл одоо ч тэн гэж үү? Чам шиг сургууль бадлахгүй гэдгийг бодооч тэ хэцүү. Учир нь рэп дэвжиг ихэнх ганцхан ахын томтой харин чи дотоодчтой чацуу. Буржгар бандин буруу яриул ирсэн газар руу чи буцаана. Яаж сарвах хэрэггүй чи зүгээр өөрийгөө цуцаана. Ганцхан түүнийг тусгаална харин би хаалтай дүү гацаана. Чамаас илүү карьертай шаа. Тэнгүүл гацаа. Чамаас илүү шаана. Нопи эсвэл колин. Паач чинь тулгын пистан ороод оолын. Өө. Стизер гин тэр чи ядаж чам шиг ядагчаад үйлэг баг. Ганц завтаа Батук гэдэг дахиад нэг шаа илүү. Тэгтлээ өөдөө. Миний battle энэ хүүхдүүдийг хариулчлаа. Чи азтай гүлэн чаагаар ганц шаач гэсэн миг ах миг бариулчлаа. Тэр дээшээ дүүлэн нисхийг хүсдэг. Аладдины хивс шиг. Чиний холболт чи хэзээ ч болохгүй DS шиг. Ахын дүү чаа season 3-т fail тэл гарлаа да. Зүүн гарынхаа шивээс шиг. Йоо, чиний зураг явж илээ шүү. Хулгай хийсэн хүүхдийг хайж сүүлийн location Nike гээд чам шиг суугаад бааталдаж чадахгүй гэдгийг ойлгоод ухаараад чекул болцсон юм шүү дээ. YouTube нээгээд Nike гээд Будагтай нүрээрээ тэр хэн нэг шөнөөр тэрлээ. Өрсөлдөгч суул болохоор панчуудаа би шинээр тэрлээ. Өрсөлдөх хүнгүй болох гээд байхаар нь Чибрушка энэ хоёрыг түрүүн зүүлэхээс чирээд ирлээ. Зүүлхийнхэн түүнийг уурлаа зодсон. Болоогүй байх чинь чиний шиг сэрээд ирлээ. Нөө нэрээ зүүлгэчихсэн юм уу? Чибрушка зүүлэхдээ Сумъяа цагдааг нь хоход тоглож идэв. За ахын дүү аман доторх шүднүүдээ зөв цохиулж түлгүүлэх юм уу яах юм? Battle дуусахад Мабрад чамаас асуух асуулт нь за тэгээ шүүлгүүлэх юм уу яах юм? Лавли ч гэнэ үү, ловли ч гэнэ үү, ээж аавтай ховли ч гэнэ үү, ямар тэр нэртэй бацаантай таарч ба. Ахын дүү дөнгөж эхэлж явах чи хүндтэй баач ба. Энэ мэтийн бацаан дээр зогсож хүндэл үзүүлэх юм уу? Зүгээр сайхан сууна. Болж ирээ тайзнаас түлхээд гарахад би бол сумогийн их аварга Ёкозуна. Чи ямар ч punch үлдсэн миний өмнө ирээд живэн яг л Титаник. Rhyme зааж өгвөл сурахгүй хугацаанд ядаж бүжиг зааж өгье 2000-ад оны тектоник. Буруу яриад эхлэх юм бол гэрийнхний чинь нүднээс цус асгарна шүү. Түмний нүдэн дээр зодож ялсан чи гадны нүлээгүй нас барна шүү. Энэ цусанд хил зүсэг хаан ч хэлсэн хаанчлах үгс ганц үсгэнд нь ч пааж уцлана. Маргааш ихэд түүний ирэм мэдэгдэхгүй цэнхэр зураг жааз бузарлана. Дотных нь хүмүүс сонин биш. Түүний ажил явдал гашуудал харин 49 хоног гунигласан юм шиг жүжигхэн шинхэн асуудал. Цагаан сараар айлар ханцуйгаа шуугаад ордог. Өөрт нь бэлэглэх гэж байгаа бэлгийг туугаад гардаг. Айлын эзэн муухай хардаг. Мэдээ тахтал шилээ дахиад бэлэг авах гэж суугаад идэг. Гал хүртэл туудаг хулгайч. Цагдаа нарын урд нь туудаг. Учир нь араас нөөхөр хоёр хуруун дээрээ машинаас нь хурдан гүйдэг. Йоо йоо йоо. Хулгай хэргээр суучаад гарахдаа гудсыг авсан. Нэг охин хараад ямар хөөрхөн юм бэ гэд очиод утсыг авсан. Йоо. Суулаа хийхээ болихгүй мүү гэсэн чинь Ноби хөдөлмөрч вэ. Зүгээр суух уйд гартай. Саатнаас туусан турникэн дээр олон жил зүүгдсэн. Тэр багаасаа л урт гартай. Чойрын дассан даавандаа л том. Над шиг чулуу шиг цагдаагаас айж бэргэж зугтана. Учир нь тэр дандаа гартаа хайж гаргаж явдаг. Юу, явхаа байсан, бодохоо байсан, олохоо байсан толгооноос нь түрүү Вьетнам гэсэн юм л гарна хараарай. Тийм болохоор хэзээ ч хэрэглэж үзээгүй тархиа энэ баатлын дараа зараарай. Йоо. Энэ гэдэг хүү жижигхэн харамстай байд юм билээ. Түрүүгээр бичүүлсэн үгээ өөр юм шиг шаат юм билээ. Гэхдээ тэр ирээгүй. Хөөх юм яасан байгаа. За би жоохон доошлоод хар шилээ авах байсан байна. Хипхопод биш шив шин, чиг шиг, миг шиг, чам мам шиг, нойлын тэг шиг, хогийн таг шиг залуус хипхопын шив шиг. Йоо, энд сайн хүмүүс хэр их байсан бэ? Энд чинь хэрэг байсангүй. Харалтаа хар хөлсөн цовч. Өө, хэр нь байсан байна. Намайг ирэх сургаар сүнсэн хаяа зугтцсан, сүнсгүй батсан. Явуулдаг бүбээ эмээ сараа найз нь ирнэ гээд тахтал толгоогоо цусцсан, хуншгүй батсан. Кээгүү үгээ хэлээрэй дээ, би хэлбэр баатал сонсохыг хүсэхгүй байгаа. Намайг дүрс хийдэл уурлахад энэ дүрсгүй батсан. Таны гутлыг хүсэхгүй байгаа. Йоо. Ноби чойр гэд дуутай. Ийм хоолойгоор R&B гэж эрхлэн уйлна. Авто нийчүүл түүний хажууд бохирын хоолойч цэвэрхэн дуулна. Йоо йоо. Түүний дууг сонсоод онгод нь эргээ тарьсан. Сохор хүн цэхийж харсан. Дүлий хүн чихээ дарсан. Сүхбаатарын хөшөөний элгэн өшөөд эргээ тарьсан. Йоо. Одоо оноо тоолно. 3 0 Ноби карат хүмүүс хэлнэ. Үнэхээр тоогүй юм болжээ. За тэгээд услаад ургадаггүй модон жолон шиг карьер дээр нь баахгүй юм байжээ. Энэ түрэнг бурхан гэдэг. Түүнийг харахаараа л өвдөг сөхөрдөг. Түрүү хоёр хүчтэй хөдлөхөд хар залуу хөхөрдөг. Вьетнамаас ирээд чойрчсон пистак ач мөчлөөд чимдаал нь би хуучин маягаар намайг бодсоор байгаад лойчсон писта мань чамдаа л би пуужин баяраа. Йоо. Түрүү писта мань битгий хөөргöd байгаа чэнэг. Би чам мөнхөн чам. Учир би бол Моники, харин чи бол Морогт байгаа хэн нэгэн. Йоо. Лал руу чадахгүй байж чайг болно гэж ярьсан шаажлээ. Сайхан threesome хийсэн гэсэн. Яаж гэсэн чи хоёр гараараа боо барьсан шааж. Йоо, за тэгээд эцэст нь маш олон залуус энэ тулаанд өгч байгаа. Хүч үзэж байгаа. Гэхдээ чи якуудын даваад ялаад гараад ирээрэй өгшөн. Маш олон хүмүүс энийг хүсэж байгаа. Хүмүүс Виктосыг яриад л байдаг. Яг үнэн зөв. Монголчууд нийтээр түүн дээр цуварч орсон. Ард түмний хүү. Хар дээр халтар ядаж усанд ор өста. Миний чи үг мөг л үнэхээр амар хор өста. Царайг нь харалта цасан цагааны live action тоглолтмор бор өста. Йоо, миний өрсөлдөгч тэгээд жинхэнээс чи юм уу? Энэ зоо чи одоо юу болчоо вэ? Давчаа чөргөр бүдүүн ганц стандарт пизда дүү юм уу? Чи энд юу хийж байгаа юм? Даралтны мөнгө тарааж байгаа гэж найдаад яваад байгаа юм уу? Йоо, би өмнөх эпизодоос юу ч ойлгосонгүй нөгөө шаалгуусан 3 оноо аваад байгаа юм уу? Өөрийгөө генерал биш алуу. Чи зүгээр сонсож юм уу? Цэрэг байна. Ахын дүү нар иймэрхүү худ пистакуудаас битгий байж заа юу? Түүний жинхэнэ нэр нь Виктория Сэргээ байна. Камер дээр сайх гад тэр нүүрэн дээрээ пудр нэм торддог. Харанхуй болохоор миний сүүдэр бид хоёр түүнийг сүүдэр гэж боддог. Нэг л их мөнгө тоолсон рэпүүд. Эхлээд хамгийн түрүүнд ээжээ шүтээч. Намайг панчлайнаар бүүдэг харин цээжээр бүтээж. Намайг шаахгүй тэдний тураалтай тарих бас тэдгэр үзээж. Өө яахын дүү тэндээс үзээч. Иймэрхүү гаруудтай тааруул арсыг нь шулаад малхыг нь болгооч. Одоо энэ чинь чих амар батал болох гээд байна. Ахын дүү холдооч. За баярлалаа шаа. Би ч чамайг хэрэггүй болоо гэж бас хэрэгтэй биз дээ. Биед нь хүртэл чинь норцсон шаач ямар сэрэлтэй биз дээ. Чи Виктостой өөрийгөө баацч гэж бодоод байгаа юм уу? Сэрэлтэй пизда. Виктор зэрлээ, түгшүүр зардал, чимээ гарга, хүсвэл жаргал. Би энэ зоноос өгсөөд гарна, харин чи миний бөгсөөр гарна. Тэ яг хопснор үнэхээр авьяастай хийж үзүүлэн байхдаа ч хэцүү. Аргачгүй л дээ ганзаа авах юм багтаа ч хэцүү. Гэхдээ юм баахан бацаанаас цуглуулсан миний ямар хаалттай шатуу. Хопстар бол хар өстэй. Гэрэл унтрах гад хаа сайгүй хопстар. Хопстар өглөө хэлдэг. Ээж миний бандаж шаачлаа. Би сая 0-ороо дүүрэхүү бавикас чи бандаж шаачлаа. Гэхдээ надад ямар азгүй суглаа таарчваа. Яаж явж байгаа хантай шаачваа. Чамтай баалдах мантай. Би одоо баалч чинь бараг л хантай. Чи бол миний хувьд зүгээр л хан. Гэхдээ урдаа янтай. Season 3 алаан боллоо. Тулаан эхлэх цаг нь боллоо. Харин чи Бацаа миний хувьд хичээлийн 9 сарын 1 боллоо. Чи бол зүгээр харваас тэнэг ац. 10-аас 1 хас. Ахиад нэг хас. Би бол чиний айдас яг л математикийн багш. Чи миний өөрийгөө миний өрсөлдөгч гэж бодож байвал буруу байна. Чи бол миний хувьд зүгээр л 3 оноо. За надтай баалдах хэцүү байвал өөр юм бодоо сатаараарай. Punchline чинь үдэхээр ажилдаггүй юм байна. Өста чатаарай. Энэ бол season 3. Тойргоор баалдаж болдог боллоо. Ялагчаа дахиад ордог боллоо. Өмнө нь энэ тэвчээн дээр хасагтаа шууд харьдаг байлаа. Өөр арга байхгүй. Гэхдээ та нар дэндүү жаргалтай бааталж байгаа шүү муудаарай айхнууд. Тэгээд яасан ийсэн цуццгааж байна. Яасан ийсэн буцацгааж байна. Хүн нэг олигтой шиг баатал үүсч ихээр бүгд л Хуцацгаач гэж хуцацгааж байна. Хипхопын тогооч шиг би хаалгыг нь цөм шаана. Харин хүмүүс бүр тогшоод шаасан. Хараад ицсэн Викторыг баатал хийхэд хүмүүс бүр огшоод шаасан. Би ихтэй бүр гайхаад байгаа. Түрүүнээс хойш энд хүүхэд бүр зогсоод шаасан. Зүүдхэн. Хашаа нь одоо муу жалыг. Чиний амьдрал гуу жалга. За тэгээд эцэст нь гэж хэлэхэд чамд бол хэлэх юу ч алга. За цаг явсан. Юу? Энэ баатал би ялна гэдгийг өөрөө мэргэлж байгаа юм шиг хэлчихэ. Чебурашка саяхнаас санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн. Учир нь хүүхдийн зугаа өөрөө эргэлж байгаа юм гэжээ. Хогийн сав ухлаа тэндээс чамд үхс хаягладаг. Ая тавиад өгвөл ард сармын цэцгээ тэр өөрөө төгс аялдаг. Олон залуучууд цугласан газар тэр өөрийн мэдэлгүй бүкс аялдаг. А дээр нь нэмээд хүнтэй анх танилцсангуудаа шууд хардаг дикрон. Мань нэрийн мөнгөний макро хэмжээ нь микро. Хоёуланг нохойгоор зүүрлэх юм бол би бол бүлтрээр, харин чи бол бэж аав. Төөрцөн юм ах юм дөө. Хаана байгаа ээж аав. Дөнгөж эхэлж байна. Цааш нь үргэлжлүүлэхээс айж байна уу? Манай хүү түүнд дургүй байлээ. Учир нь тэр бол манай найзын хүү. Йоо. Намайг доромжлоо шагаад тэгэхээр би энэ бацааны чинь аль чинь барих уу? Эндээ энэ хөөрөө мал чинь гарихгүй чи яаж слипэдээ үзэх үү? Ахын дүү энэтэй халзан тавих уу? Чамайг идэж уусан буржгар байна. Хүмүүс таалагдж байгаа дархны хүү. Би 16 мөр өөрөө бичээгүй. Чи ингээд чат GPT-д ялагдаж байгаа анхны хүн. Йоо. Би нэрээгээсээ чам донтноо. Хүрлийн гүзээж барахгүй. Жокер мүзээж барахгүй. Аярлаадсан бацаан чи миний урд ирээ яаж юм? Гүзээж гарахгүй. Чебурашка дараагийн шатанд гарах юм бол та DS-ийн баатлах нь хэзээ ч харахгүй. Та Сиганаас уйдж гин үү? Надаас ирээ DS авах уу? PS авах уу? DS-ийг баатахыг харахгүй ч шиг би хүүхдийн айрс нүүрдээ наасан DS авахгүй юу? Тэмбэ байсан байтны мөрөөдөл харин та гутааж байсан болохоор надад одоо өрөөтөл. Дээдхэн суудлаа олохгүй бол доотгол гадгүй. Та өнөөдөр намайг юу ч хэлсэн би л тоодгүй байгаа шүү. Надтай баалтан солиорч явахаар ирээд айдсаа тэгвэл орлогын чинь үнд нээгдэж орсны чинь хаалга кодгүй байгаа шүү. Санаж байвал миний өндөр хувилбар дэмбэд бүгдийг хуу хамдаг. Бүрэн бүрхэн дээр нь залуус хашгирч хүүхнүүд дуу алдаг. Ялсан ч ялагдсан ч энэ бол миний хаашаа ч нүүхгүй цуу алдар. Орлогогүй олихоогүй энэ өвгний хажууд би ядаж хүүхдийн 100 авдаг. Нас хүйс царай голохгүй. Энэ хүн үүргэвчтэй аяллын ганхүүтэй нэр холбоотой. Өнөөдөр юу ч болсон би ганхахгүй нэр нөлөөтэй. Ядаж би тогтмол орлого 100 хүүхдийн 100 к-тай. Тэгэхээр таны дэргэд бол санхүүгийн эрх чөлөөтэй. Тэд сүнсээ залгиулаад байвал махан бие гадуур явдаг хүүр болно шүү. Панчлайнда зандан гэдэг үг оруулах юм бол хоёулаа 0 оръё. Та тэнд жинхэнэ хатуу юмтай нүүр тулна шүү. Йоо, над руу шүлсээ өсчүүлэн шаадаг гэнэ үү? Хагас үг нь мэдэхгүй хэлээрээ гацаж байдаг гэнэ үү? Зүгээр байсан зооны залуучууд хөөгөө уулзсан байх наа орцны жижүүр шиг зангаа. Мэдүү. За, хэл зүгшрүүлэх дасгал хийх үү? Дагаад нэг хэлээдхэ. Би чамп биш, чамп болно гэж бодсон хүмүүсийг шоглохоор ирсэн. Тэгээд тийм болохоор намайг хараалын бэлэглэл гин бандаажтайгаа таарсан мараалын итгэл. За, жимрүшгүй байлаа. Нэг чимээ гаргая. Хэдүү хаягаа андуулчих зайсан дээр энэ бол рэп тустай хаалга. Би бол унтаж байгаа луу энэ дэвжээн дээр чи намайг сэрэх писта алга. Юу? Албатай юм шиг баатал тэлчээд ах нар намайг шоглолоо гэдэг. Тэр одоо ч гэрээс гарахдаа ээжээсээ зөвшөөрөл авдаг. Харин гарахдаа гадаа тоглодог. Юу? Алтар бацаа ах нь чам шиг хөөгөр нүрээ будаагүй. Нэмэр хүүхдийг хөөргөөд болохгүй шүү. Ирээдүйд гарч ирэх төгөөгөр бид дутаагүй. Дэвжээд амьтад олон байдаг. Гахайч байдаг, тахиач байдаг. Харин би бол бүрэгдэн. Гадаар тоглол түлэгдэн, ганцаар оролдод үрэгдэн. Жоохон алга ташихаар баярлаад бараг цам хариадаг. Даваа талаа хүүхд айлгацсан байлаа шүү дээ. Хар юмаа гаргаад ирсэн чинь Чебурашка ам гаргадаг. Юу. Өмнө нь би хэлдэг л байсан. Snow хамгийн шилдэг нь байсан. Акул зөндөө байдаг л байсан. Би дундуур нь сэлдэг л байсан. Одоо гэхдээ та нарт боломж байхгүй учир нь миний бэлтгэл хагасан. Яаш. За, цаг явсан. Та энд ингэж солиорчихоор ганцаагийн хөндийдөө очив. Дэмбэгээс илүү тэрэн дээр чинь шагналтай. А хоёулаа ярьсан юм байгаа шүү дээ. Энэ гэрт нэг архичин нэг дэмбэ чинь хангалттай. Энд та сонсож би ярина. Мөр холболт харууд шиг урсан. Таны панчлайн дээр хорон биш хошин шогийн даруулга болон хорон панчлайн нь тэсэхгүй шил хагарна та бүхэл бүтэн хараагүй болно. Гадаад гармаар байвал уул тойроод ирээн даваад яв заа юу. Өмсөж зүүхээ солиод дараагийн баатал дээр жүүлгийнхаа ирээн давуутайгаа ир заа юу. Энд ингэж солиорч байгаагаар эртхэн очиж миний гэрийн даалгаврыг хий заа юу. Энэ удаа өршөөд үзүүлээ. Хорон үгсээ дарж тархиа нуусан шүү. Та надад ингэж ярих болоогүй шүү. Та миний хүүхдийн мөнгөөр л архиа уусан шүү. Энэ бол хамгийн хөгжилтэй special battle. Тэгсэн чинь энэ хүн хэдийнэ special өгөх гэж оролдсон. Би амьдралдаа энэ хүнийг ганц л удаа уухгүй гэж гэдэг үгийг сонссон. Учир нь би түүнд метилийн спирт өгөх гэж оролдсон. Би таны хүүхэд боллоо гээд наа таалал чинь бас дуурайх ёстой юм уу? Нэг л их оройг тэлээгээр ороолно гэсэн. Гэрт очиод намайг яаж чадах юм? Дураач писта. Тэвжээ дотор хэр барагтай хүн орж гараагүй үүн дотор гялгар гин. Цагаат бол халуухан хайртай морогт ороод хүүр дулаацуудлаг хялар энэ форм авч өгч чадахгүй бол фондны мөнгө цагт нь төлч юм уу нүүр удаалгасан талар. Надад яаж баталсан таны явцгүй нэр од болохгүй. Та ийм тал хэлээрээ бүтэн бадаг дуу дуулахгүй. Саяны хэлсэн бүгд худлаа байлаа. Би яаж шамирсан ганц золгийн чибулашка гэж дуу дуулах. Түүн нас баг цус шингэн байгаа учраас архаг туршлагатай таны энүүгээр шүргээ. Шинэ хүнтэй болсон байлаа. Та танд баяр хүргэе. Yeah, make some noise. Баярлалаа. Энэ зооны сүүлийн онол дээр надтай таараа чамп болох мөрөөдлөө бүр мөсөн гэн шүү. Түүтэйгээ зураг дараалсан уу? Өнөөдөр би биш та миний фэн шүү. Йоо. Би хүүхэд байхдаа Иксатай баазтаж хагас шар гэж бодоочгүй юм байна. 5 жил хөгжим тоглохдоо чам шиг ийм солгооноо сонсоочгүй юм байна. Чиний хүрхийг хүсдэг төгөлдөр хууран дээр бүждэг хуруунуудыг долоох юм ээ. Энэ бааз хэсгийн өмнө хэлсэн. Хөгшин эгчтэйгээ зөөлөн үзээрэй. Гуйлтынхаа хариусанд 2 минут энийг хөхөөрэй. Пиццаа зөв зөнөөрэй. Йоо, season 3-т орвол чамайг амаар залгиж чаднаа. Турнир байвал 10 дарна гараа тарьсан ч барнаа. Өмнө нь чамайг муулаад байсан занаа чамайг алнаа. Сүнсийг аваа тайсан байхаа би бол багаа тайсан капал. Йоо. Зооны оноолтын дагуу лок гэдэг золиг таарчлаа. Өмнө би энержи гаргаж ирсэн. Одоо бол бүр солир гарчихлаа. Гацаж байгаад мовчин ах шиг тоолоод эхлэв дээ. За тэгээд одоо нэгэнт болохгүй юмыг ноолоод явах үү. Пизда чи амар амар сарцсан шаагаад явах үү. Йоо. Ахтай барилдъя гэхээр зүгээр див чадна. Гол орохоор ах нь сэвч чадахгүй живч чадна. Хүнтэй болцохоор ах нь бавж чадахгүй илж чадна. Хийдэг ажил нь 100 айл дээр би чадна. Үргэлж баатлыг хөгжүүлэхээр зорж байна. Энэ зүйлийн төлөө би. Тэнэг өстэй эрүүлжүүлэхэд орсноо. I'm 17, you know me. Чиний фристайлээс илүү гонгисон K-pop лаадаг. Том бас хар миний бов чамаас илүү хип хоп шиг. Хэдэн балаа санаа олсноо тэрийгээ battle дээр ирээд шидсэн. Уг нь Сиами ихэр байсан. Үсэглэн бистэ нүг идсэн. Бүдүүн пизда холхиж гүйж байгаа энүүгээр бараг мөнхөрхнэ. Хүн жингийнхаа тоогоор насалдаг бол пиздач бараг мөнхөрхнэ. Өө чиний skill чи надаас юу намд нь азар. Өрсөлдөгч бүрээ замд нь гарцгааж нам нь ганцаар. Дээшээ үгсэн гэж бодож байгаа хүүхдээ би тамд нь гацаах. Чи бол хэн ч биш марзан тарзан муу зандан бацаа. Раунд 2. Намайг макрогоор өөрийгөө хэн гэсэн бэ? Хабиб гэж яаж юм? Надад зугаал олон чам шиг жингэрийн сүрэг. Найз охин дээр чи би үүлэн Баатлын дараа чи бид хоёрыг хичнээн их зүхэхгүй л доо. Чи хөгжлөө толгой дээгүүрээ нөмөрхөд шивгэндээ угаартаж үхэх хорвоо. Очиж очиж 17-ийг champ нүгдэг ямар humor-гүй сэл. Сумья 72 нэг ч сайн battle хийгээгүй зайл. Юу. Одоо нэг гоё battle болохгүй. Өрсөлдөгч маань ахиад юм. Утсаа харж байгаа тухтаа шаана. Васэни. За бааталсан болохоос хөргө бацаа өмдөндөө шейк гэж салтайгаа явчихна. Битгий алга ташаарай. Ээж аав нь секс хийж гин гэдэг юм тустай хайгаад явчихна. Надтай бааталсан болгоныг Facebook-ээр мим болоод байгаа. Давуу талтай таарснаа мартаад хүрээд ирсэн те. Хүмүүс коронавигоос хойш юм болчиход байна. Чам шиг сугуудыг ганцаарх тайвшруулдаг, тайвширтаа гэж хэлээ. Мянган километрийн цаанаас ирж шаалхуулж идэг ямар явдалтай гэж юу. Чамайг өмхийж явахад би дуугаа бэлдэж өгүүлж байв дандаа. Хөөе Руди анзаарсан бол энд гурав дараа шаалгуулсан хүмүүс ч байна андаа. Энд алдаатай зүйл нь үхэлтэй нүүр тулсан хүмүүний буруу. Шувуу мó юу лээ шаазгай лөө хотод ч хараагүй мэн наа чи хөдөөний шувуу. Чамайг төрүүлсэн аав ээждээ гомдоод гэрээсээ нүүч үү. Би жоохон даруухан байгаагүй бол та нарын мэдэх хоёр чав чи гарч ирээч үү бүчүү. Сар гарнаа даваа. Бүрхэг амьдрал чинь нар гарнаа даваа. Хар даваа дээш яраад илнэ. Би чайн болчвол архинаас гарнаа. Санаа мут яван хатна. Даваа талаа бол архинд. Тэр балга байна уу шил байна хамаагүй ганц л. Аварга болсон ч болоогүй даваа талаа энэ төвжин дээр мөнхөд яригдана. Үхэл ямар төрхтэй бас ямар өнгөтэй байдаг вэ гэлүү. Ингэж л харагдана. Йоо, баатлын тайзан дээр хэн ч миний үхэхийг харахгүй. Үхлийн төлөө хэзээ болдог вэ? Намайг толтойгоо баатлахад хоёр талдаа мөнхийн харанхуй. Йоо, миний зориг одоо та нарыг яаж дайруулах юм? Гэхдээ ерөнхийдөө айж гинэ. Та нар бүгдээрээ шаазгаагийн fan байвал яах юм? Намайг уудаг муудаг гэхэд ер нь миний чихэнд наалдахгүй. Та нараас илүү манай эхнэр надад аймар хэлдэг. Чам шиг сугыг бодох юм бол манай хүүхэд сүүл холбоод зарим үнэгдэг. За яг балга ерөөл мөрөөд та нар яар хүнийг муулах үг угаасаа барагдах биш. Нээрээ сонсоодсан сүүлдээ уумаар санагдах шиг. Би ч ингээд wordplay байхгүй. Холболт нь алга, punch муутай, даанч дуутай. Өмнөх battle дээр хүмүүс Мотокен гэж бодсон түүний каск били цүүхэн. Даанч түүний жинхэнэ зорчдог унаа эко байк ч биш. Хүүхэн. Хүүхэн. Одоо би та нарт рэп дэвжээгийн рэп батлдаг хүний найз охин болоо дэмий гэдгийг нүдэн дээр чинь харуулъя. Та хоёр сал болгоо намайг дурсаж яв гэд батл дуусаар гарын үсгээ би сэрэн дээр чинь зуруулъя. Тэр уул нь айгуу том залуу. Гэтэ 5 дугаар ангийн бацаануудаа кар цуглуулан мордож шаа. Би энэ тэмцээн дээр дахиж найз охиноо дагуулж ирэхгүй болтол шаа. Оросын цагаан хуаран хайрын одон дахиалсан. Энэ дууг дуулаад зам мүүдээр ирэх үү ортол. Та нар өндөр адилхан барилддаг байсан. Тиймээс би рэп нэрээ харцаг болголоо. Чи рэп начин гэсэн те? Би чам шинэ зоолог өгнө. Улсын чацаг болов. Одоо би чамайг цохиж унагаана. Баруун гараар уу, зүүн гараар уу. Ах нь чамайг дагуулж амьдрал үзүүлнэ. Хөрсгөл биш. Зүүн гараар уу. Ах нь чамайг дис хийхгүй зүгээр шүлгийн хідэн дээж үзүүлье. Гуугаад гуугаад оруулдаггүй сэвгийн ной шиг карьер дээр чинь шээж үзүүлье. Би одоо чамайг орос хүүхэн болгоно. АПД ДАПД ДҮБД бон. Нэр чинь одоо Дина. Чи найз охинтойгоо хийчээд арчдаггүй шууд татаач тийм үү? Учир нь жоохон төхөрл өмднөөс чинь загас үнэртэй Дина. Йоо ёо. Дэлхийн анх үүсч байхад чи хайрга чулуу харин би diamond байлаа. Найз охин үзчихвэл уучлаарай. Энэ зүгээр entertainment байлаа. Йоо ёо. Чи хөөрхөн хүчтэй юм байлээ те. Би чам шиг хүсвэл аян дээр дуулж чадна баруун солгой. Монголд баялаг ихтэй гурван том газар байна. Оюу толгой, таван толгой, миний толгой. Манай аавдыг харлаа үнэн ирдүүтэй гөлөг. Насан явсан сэтгэхгүй дэгдээхий бүлэг. За юу вэ? Өмнөх battle дээр алга болсон миний нойр шиг баста. Дандаа хүмүүсийн punch хулгайлдаг дойч шиг баста. Чи бол хэн ч хэрэггүй хөлдөөгчтэй айлын зөөр шиг баста. Энэ одоо тэгээ миний өрсөлдөгч юм уу? Шатрын мөр шиг баста. Йоо. Payback ялагдаагүй үргэлж ялж даваа толоо долоогоос олон давж Моникийн 3 season бүгдийг нь алж 2 финал шалаа энэ залуудаа. Миний хүмүүс юм байхад та нар яаж чадах юм? Season 3 алнуудаа. Йоо, писта мига. Секс ихтэй ижил хүйстэнтэйгээ илүү тохирдог. Мига гэр бүлийнхээ зурагнаас орхигддог. Мига хивсээ угаах гэж биш, арай өөр зүйл хийх гэж өвдөг дээрээ бохирдог. Мига гэдэг нэрээр дуудуулах болгондоо расизмын золиос болж хохирдог. Йоо. 50 сахтал цагаан байсан. Түүнээс хойш цайхаа болсон доо. Мишо хүнтэй харин аваагүй чамайг хайгаад болсон доо. Гэртээ оноогүй харамсаал минь хар цайгаа голсон доо. Намайг охин гэх яг бал минь найзгүй чи надтай онол охин байхаа болсон доо. Нүхтэй хамтаар анх мөс хагалж эхэлж хитээ. Мөрөөдлийнхөө төлөө бааталснаас мөнгөний төлөө бааталтаагүй хэзээ ч. Одоо бүгд сайжирч баатал хөгжлийнхээ гараан дээрээ ирэв гэлээч хэн ч үнэлдэггүйсэн тэвжээг чи хийн төвшөнд хүргэсэн. Стам хэлээч. Йоо. Өсвөр насны хонио тавгатайгаа тэрүүд саран даваагийн шив төлөгчин минь. Зоо шаашаа орох нь уу гэд тараа гайхад тэрэггүй бүр зоосны нүхээр хорвоо гарсан үлэгчин минь. Йоо. Йоо. Зараас олсон хүүхнээ заран олон хангана. За гүтэн тэгчиг дурлан хааран анзаарна. Зэлтэй худалч өста бүр төрсөн анхаа зангана. Заан писта мэлхий шиг царайтай хэмрээ өмсөж баха хангана. Йоо. Ирэм гэж юм байна. Тэвчэн дээр чи веб татаал пиво уугаал том байгаас тээ. Дүүн ямар ч эргэлзээгүй 5-0 дотохоор тэнцвэхгүй яах вэ гэж зовоодохгүй хоёрт гоё байгаас тээ. Йоо. Гараа салтал зүтгэж тариач тариагаа тайрсан. Хулгайч найз охин нь хоригдож аз нь гэртээ харьсан. Онгоц шиг дээгүүр чинь нисээд гарч чинь оргил чинь зайсан. Хамаагүй гэдгээр комментэр хараа алнуудаа хамаагүй. Учир нь би киноны гол дүр биш дайсан. Йоо. Их ажилтгүй лухаад гаврыг суучаараа нэг. Хэлтэн бол жуулчин авч зуучлаараа нэг. Ялагдсан бичлэгээ мэддэг үз цуучлаарай нэг рэп түвчээ дард ялсан уучлаарай миний. Эй, цаг болсон байна. Бүхий барилдаа шиг рэп дивжин түүнийг сунгаан дунгаа. Чамд зориулж хэдэн панч бичиж ирлээ сунгаа унгаа. Намайг чи хэзээ ч ялахгүй гэдгээ бод мó жунгаа тунгаа. Болохгүй бол адгуусны чи хэлээр тайлбарлаад өгье. Намайг ялна гэдэг чам компьютер. Зуны зугаа дээр охин барахгүй зодолдсон. Найзуудтайгаа пойл. Түүнтэй баталдаа хэзээ ч ялагдахгүй хайргүй шаадаг тойл. Өрсөлдөж шаадгүй бас шаардлага хангадгүй ядаж сайнуудтайгаа эсвэл арчрыг хэлэх яг чи ч юм өөрөө туралдаа дамбуулын дээр нийлж майнууд чадгаа бол. Слипи түүхэн сийлэгдэж бүхэнд мэдэгдэх домог минь тоглогч болно. Урд хүн өрсөлдөгч өрсөлдөгч хөрсөн дор цооног шиг холдож одно. Хүсвэл хэнийг ч гарахгүй эсвэл дарахгүй зооныг нь хорлож болно. Ласт хэсэг чи тогтсолон шаачлаа. Одоо Моника мордож болно. Холбол панч мөрдлөө цогцолсон бол би шинэ ангийн босс сурагч. Ластик хүүхдүүдэд аборт хийлээдгүй асуудлыг шийддэг тоос сурагч. Холбол сайтай энэ мэтийн хуучин цаг дахтан штэ. Өрсөлдөгч хулчиж бас далдран штэ. За тэгээд энэ бүдүүн гिचигээ зооноос нь гаргах гээд оноо өгчих юм бол очроо шиг болчихж бас чадна штэ. Sleepy хэрэггүй байна. Эсвэл миний баатлын цаг өнгөрчиж. Аггүй, пистач өнгө орчиж. Аймар цагаан болчих. Гэтэ өстө дагуул яваадсан цуснаас орсон юм уу? Эсвэл пистач усанд орсон юм уу? Энэ батл яг Солонгос олон ингээд цавангийн дөөр шиг иргэн. Тиймээс би чамайг өвлөгдөж ирсэн хүүхдийн туйл шиг нэргэн. Өвөртөлж ирсэн аз чи хүртэл чихэн дээр чи өөл гэж хэмнэн. Би мөнгөтэй айлын хүүхэд чи миний өмнө хөгжим мөгсдөг Монгол улсын хууль гэж хэмнэн. Чи пистам тэжээж байгаа гүлгээ бодооч хоолж байгаа өстэй. Би мөнгөтэй айлын хүүхэд шүүгчд хэний талд ажиллахыг одоо чи ойлгож байгаа өстэй. Дэмэл ирдэг зөв. Слипийн бүкснээс өөр байдаггүй. Дэлхий дээр хаан ч юм гарц. Ирээдүйд нь зурах бяцхан гэрлийг давж гийх харц. Даам тоглосон ч ноёны нүдэлтэй даан чи юм зарц. Пистако чи үлээлгч дахиад нэг панчны гарц. Миний хүмүүс энэ үгэн дайнд салааг сорлог цэргүүд Монголд миний хувьд чам шиг амьдралтай байсан бол амиа хорлох тэргүүн сонголт. Слипийг хоригдоод гарахад нь сэтгэл зүйч нь эм бичиж өгсний Викторид эмчилгээ олгоогүй. Заяагүй пистаг төрөхт нь хүртэл Монгол улс төрсний гэрчилгээ олгоогүй. Хамынхаа нуруугаар худагшаан дараагийн удаа худрах оноо зүв болж гөрөөрэй. 23 жил нохой шиг амьдралаа пистам дараа насандаа хүн болж төрөөрэй. Алиа лалрууд нэг нэгээр хорхог боодог болж тоглоно. Би дэвжээн дээр хүн чанартайгаар чам шиг пистаг тоолдог бас голдог нь ичиг юмгүй хачин шааж кичигээрээ хатан залж жалгандаа ноён суусан лалруудыг боолтой нам тоолох нь эхийгээ махан гэсэн Ханнибал лалар цагаан сараар ижидээ очиж хоолтойгоо золгоно. Кипионы Слипи дөнгөж сэрчээд иржэнэд Моника Виктороос эхлээд хамуу дивжэн сэвчийг нь үгс минь худагч дүрхгүй зүгээр сийчээ тэрчийг нь зооноосоо ч гарахгүй бонус шиг яаж болж байна ичээж. Фишин хийн шүү дээ утаа устаа гэдэг чинь жишээ нь хийн шүү дээ. Энэ сэс нэг жинхэнэ хүн жингийн тулаан гэдсэн чинь биш юм биш үү дээ. Өөрийгөө сайн баталчин гэж чи бүр яашка сэнгэндлэн ша. Миний панч болгон дэвжээн дээр ажиллана. Чи бүр яашка ийгдлэн ша. Чи бол iPhone 6-гийн кейснээс ялгаагүй хонцог шээс надад дүүэлнэ гэж бодооч хэрэггүй. Би бол S барьсан 910 S. Чадвар чинь цаашилдгүй юм уу хаашаа? Өмнөх батлаас хойш хагасаар өнгөрлөө. Скиллийг стил үнэлэхгүй комеди жоокнууд харагцаар мөнхөрлөө. Залуунаас нөөт болон нийгмийн даатгал дарагцаар цөхөрлөө. Шинэ засгийн газраас гуйх зүйл байна. Татвараа нэ пистагийн панчлайн шиг багасгаад өгөлдөө. Хэмжээ дэвжээнд ирчээ алдчихдаг дурдал тэр даанч хангалтаггүй, панч хармалдаггүй. Сул мөрийн төвчээд энчээд дэмжээд байхад л цаа жаргалдаггүй, дайрч жаргалдаг юм. Давчаа тавчаа давчаад явъя гэхээр дайрч алдаггүй, даанч харуулдаггүй, баатлыг панч харуулдаггүй, даанч ирээдүг нь хаач хориодоггүй. Миний өмнө үхэр утгаа заанч ирээдүг. Чамд зоондоо гурван шаалгуулсан нэр гэж зүүлгмээргүй байх юм. Гэхдээ чи бүр гүлэх гэмээр шаах юм. За, миний чамд бэлдсэн юм ингээд дууслаа. Шүүлгүүл юм уу яах юм? Чипстам надад шамаар байвал нар зогсож байгаа гэлжгийг санжаад аба нэг давчаад нэглээ. Одоо сорилготой амьдрал шүү. Аав чи бүгдийг лампартаас нь авчаад ирлээ. Чамд өөрийн гэсэн юм байна уу? Нэр нь хүртэл Слипи. Босдоггүй сэгнийхээ нэрийг хуулах шаагаад. Викторзыг тараншаанда метротой хөршүүд ээж нэгнийхээ гэрийг муулашаа. Үгсгээ урлаж суухад буурал суусан дархан мэт харагддаг. Намайг хэлэг нэг тоолонд хүмүүс уул усныхаа бурхан мэт харагддаг. Уулзсан болгондоо шаалгадаг болохоор чамайг дэвжээ дээр янхан гэж яригддаг. Викторц дуртай охидуудаа бол хараад аваарай. Түүний боожго нь яг ингэж харагддаг. Надад олон байгаа үгсээр нүхэл тавиад үнсийгээ тэрээс гавлууд. Эрэгтэй хүн жирэмслүүлээд байгаа те. Үхэж байгаа бүксөөрөө хээл авсан лалруу. Дараагийн удаа жинхэнэ болон халз тулаан. Дараагийн удаа болон жинхэнэ халз тулаан. Тиймээс өөрийн жинхэнэ хэмжээгээ даръя. Эндээс нэг нь харц булаан. Хонгор минь дараагийн дэвжээ дээр тааръя. Өмнөх батл дээр артед малгайгаа авахуулсан. Одоо надад дараа толгоогоо авахуулсан. Өөрийгөө хотголуулсан шиг гişаа чинь писта чинь зүгээр олгоогоо авахуулсан. Энэ зарим таг лалруудыг үзээ сэмүүд бараг хэвтлээ. Уучлаарай хаа тэгэж оролцогч нэмүүлэг гэж хэлэхгүй. Хэлүүлэхгүй та нар мэднэ. Тэвжээгээ champion payback харин тэмүүлэг бол мэдэхгүй. Шинэ юм сэтгэж чадахгүй лалрууд миний панчаар хоёр сисэн угслаа. Өөрсдөөсөө ичээд өгөөрэй. Эд нар жижиггүй л дээ артын өмнөөс нь ичээд өгөөрэй. Ичиг нүүрнээс хэрчээд өгөөрэй. Одоо нэг респект явчих. Миний жинхэнэ иржүүд өгөөрэй. Ирж чадаагүй дүүд маань хүндэл үзүүлээ. Та нар TTN гал гал гэдгээ дахиад нэг бичээд өгөөрэй. Йоо. Бид нар энд хөгжихгүй л. Гэтэл иймэрхүү кринж юмнууд чинь хэтэрч шүү. Хэрээс гэрээч гिचим. Хүмүүсийн яриагаар энэ баатал чинь агсан төвшөндөө хүрсэн юм биш үү? DS ирээч гिचим. Йоо. Баатлыг хүснэг түрхгүй гад лалрууд өөрсдөө өдгөөр огшоод байгаа юм да. Миний өмнө хөмсөгтэй хөмсөхгүй ямар ч баянаа зогсдоггүй. Энэ камертай баянаа зогсоод байгаа юм да. Йоо. Underground-ыг house гэж үзвэл Numix Dark Side зойронд Pound зочны өрөөнд Realist галтгоонд DP байшин дээр шүү. TT ахын дүү. Тийм мал хөмсөгтэй баянаас талт хөмсөгтэй Sleepy байсан дээр шүү. Эхэлснээс хойш үнэлгээ нь өсөөгүй. Монгол төгрөг шиг янхам би бол паунд. Дэмжигчид намайг тэнгэрт гартал магтан дуусаж, хейтерүүд намайг газар тортол ард нь муулсан. Одоо би явдаг underground. Би гацдаг. Тэрийг ямар нууж хилээ хазаад байгаа юм уу? Гацгаараа яа тийм? Би ямар та нарын ямар гацаад байгаа юм уу? Хөмхийгөө зуусан, өмхийгөө нуусан, бандтай ойртоход хамарт шивэр цөргөнө. Өдөр бүрийн үйлдэл бүр нь бүтэлгүйтэн, дахиад үл бүтэн энд ирсэн хэрэг зөргөнө. Үзэгчид бүгд зэрэг дөргөнө, баатлыг яриул би цэвэр өргөнө. Чамаас болж хүмүүс биднийг муулж байна. Аргагүй дээ нэг үхрийн эвэр дөргөл мянган үхрийн эвэр дөргөнө. Ээжигээ чихтэн мэхтэн гэ пистачин бас л бузар мөртөг сараачжээ. Сүнс мүнс пингэрцэн гэ зүгээр мэддэг зүйлээ л яриач дээ. Ингээд харсан чинь миний хөгшин season 3-ын хаалтаа шат гээд унахаар шатаа харайч дээ. Писта бүхэлд нь чамп ээж инхээ эрхэм хоёр хүртэл хип хоп хийгээд чи нэр арайч дээ. Архи хүнийг согтоодогч нөхөрлөлийг тогтоодیں۔ Харин архи даваа долоог шогтоодیں۔ Энэ пистатай баатлахаар би цаанаасаа согтоод байна. Би чамайг шаачаа шөвгийн дөрвөлдөн явна. Энийг жинхэнэ давралт гэдэг. Онисон л бол хэзээ ч ялтахгүй. Энийг юу гэдэг гэж жинхэнэ арчрын харуулт гэдэг. Даваа талаа бол рэп тэвчээгээ шившиг. Чи намайг шаан чих шиг би чамайг тэвчээгээс гаргаж хийнэ. Яг өөрийнхөө илүүдэл чинь шиг. Йоо. Үгээ бичиг гэвэл даваа талаа бүхэл бүтэн судар өрж гинөө. 14 хоногийн зайтай байхаар миний хувьд бол баатал удаж өгч гинөө. Тэгэл 7 хоногийн потенциалтай пистакууд нууж муугаад өөдөж өгч гинөө. Йоо, өөрийнхөө байж боломгүй хамгийн муу хувилбараар Чебурашкаг чинь шааж үзүүллээ. Харин Тэмүүлэл лог шиг хэл амны асуудалтай шахаж нь л асуудалтай юм лээ. Өнөөдөр чамтай хэдэн үг солиё гэсэн хуучин маягаар. Миний өөдөөс өрүүлсэн хэн бүхнийг би байранд нь тавьдаг. Би бол пуужин баяраа. Тэгэхээр би чамтай бааталдахгүй зүгээр пост хийхийг хүлээж. Би өөрийгөө пуужин баяраа гэж хэлээс дээ. Чи миний тоо дэслэхгүй түлээйти. Өөрийг нь од болгож өгч байхад маргааш над руу үрүүлцэх даварсан бацаа энэ. Бас би чиний толгой дотор амьдраагүй, наа чи бөөс юм шүү заварсан пизда минь. Йоо, баатлыг ахисан түвшинд гаргахын тулд энэ зүйлийн төлөө би сэтгэл зүрхээ гаргасаар өөр ингэсэн мөрөө гаргачлаа. Энэ баатал чинь ахисан түвшиндээ хүртсэн юм шүү. DS ирээч гэж юм гэснээ Пэбик өөрөө асагчлаа. Надаас айсандаа чи гар бууц зэвсгээ барина. Өнөөдөр чи тариалан ч болно. Юу тарих уу гэж шившгээл тарина. Би угаасаа өглөө 7 цагт босч чаддаггүй. Сэрүүлэг шиг пистам битгий майл. Даваа толоо нэг ч өдөр амьдралдаа эрүүл байж үзээгүй. Зайл. Амьдрал нь тэр чигээрээ замбал өста өөрийгөө хаамбал гişаан. Дахиж надад тэгж хэлэхгүй гэж амал өста минь. Рэп тэвчээд ордог байж бодит амьдрал дээр анимны косплей шаан. Би өнөөдөр бүх зүйлийг ориг байлгахыг хүснэ. Ганцаатай адил хос тэлээ шаан. Эй, Даваа чи өөрийгөө долоо болгож хувилсан чи би голжин ганцаараа эргэх Сузуран Генжи зээрээ Кроус байна. Шөвгийн дүрвт хоёлаа багтахгүй. Тиймээс энэ хүйтэн бааталд чи Джек, би чамайг мөснээс түлхэж унгаах Роуз байна. Энэ хүртэл явж ирэхдээ өчтөө олон хүмүүсийн нулимсыг урсгалаа. Энийг чамд рэп тэмээгийн та нарын зүгээс дурсгалаа. Йоо. Түрүүн тэр надаас байсан нүдэ аниад байсан. Чи Роуз, би Джек, би чамайг шаасан. Миний төрсөн газар том Last X-ийн логотой хаяг л гэж байдгийн. Энэ тэнэг биз daarангад манай гэрийн гадаа зураг дарсан амьдрал аялал гэж шаадیں۔ Шилдэг 8-нд азар үлджээд шөвгийн дөрөв гэж новш чинь даварчих үү дээ. Гэтэ яг их зурдаас нь харахаар айж гинөө өмднийх нь товч нь харавчих үү дээ. Last X Archer мэтийн малууд өвс хүртэл мөөрнө. Хот газар мэдэхгүй пизда машин дайруулж өгвөл сүнс нь хүртэл төөрнө. За тэгээд рэп тэвжээ эхлэх цагаас бидэнтэй хамт байсан ерөнхий ивээн тэтгэгч бол 88 application, та нар угаасаа хэдийн нэг хэрэглэгчид нь болсон байх. 2 3 4 6. Аль сонсъё? Хүүхдүүдээ ах нь ирлээ. Бүгдээрээ одоо энэ дэвжээн дээр одроод байгаа нэг өвгнийг буулгая. Цаг нь ирлээ. Чи одоо яасан бол та? Намайг амлаж авсан хогч нь би чамайг одоо үгээр идэж үзүүлнэ. Алив та нар над дээр олигтойгон орилоод өг. Би та нарт финалийн шатанд үхээр идэж үзүүлнэ. Гайхуулж ярина бидэндээ. Өөрийгөө өндөр чидэндээ. Рэп тэвжээгийн цагаан толгой бүгд мэдэндээ. Ар одоо би чамайг идэндээ. За шаас юм ахыгаа юу гэж идэх вэ? Респект шүү. Энэ баатал бидний хүчээр хөгжиж байна. Том том ярьсан лалрууд бөксөө хавчиж бай. Тоогдох хүсэлтэй согтуу мастеруудыг зүгээр үнсээ тавьчихж бай. Мабрантыг сонс. Үгс бүхэн нь тархинд орно. Экзотерикийг дуурай. Ямар ч дайсан чиний өрхөнд орно. Ганзог даг. Пистачи бүр архинд орно. Гэхдээ би ийм нохоо авчвал зөгчөөнө надаа. За шаас юм а юу гэж ийм дэмий юмд мөнгө өрхөвтэй пизда. Миний нас 20 пизда минь. Чадвал намайг сүр пизда минь. Өөрийгөө нойрсож буй луу гшаалуу. Тэгвэл одоо сэр пизда минь. Чамд хэлэх ганц үсэг байна. Намайг яагаад ингэж байгааг таал та. Та ч гэсэн үүнийг мэдэхийг хүсвэл энэ доор гарч байгаа миний IG-г дагалдаа. Дэвжээ дээр Archer Cole хоёр л ноён солиоч шаан. Чиний crop чидийг мэдэн шүү. Нэг том boys авчичаад make some noise гэж шагаа болооч биз таам. Би хэзээ нэг өдөр Колинтой батлдана гэж бодоочгүй. Өргөж мөргөж авахгүй чи анхнаасаа миний бутаж хүү. Урд нэг залуу зогсчоод бүр уучлалт гуйгаад байх юм. Хэдэн үг хэлчихвэл уйлчвал яах юм аа бэ? Season 3-ын байхгүй одоо хуучуулаарай сааги. Тэр бол хүүхдийн арьс зүүсэн MC болдоо. Дагуулж явж гайгүй хүнтэй уулзуулмааргүй баги. Коли мэдэн энэ хүртэл явсан гэхээр энэ дотор буглаад байсан хайран. Үгсийг инженерсгэл өрнө. Чам шиг модон банзыг хуглаад байшин барина. Сүүлээ ч олигтой холбож чадахгүй жингэрүү цуглаад над руу дайрна. Тийм учраас би чамайг амлаж авсан. Одоо суглаад гадна тавина. Энэ нялх ногоог чинь би чанаж болгоод боломжийн хоол юм. Энэ хүртэл явсан. Бүгдийнхэн бүксийг долоосон Колин. Дахиж тэгж шаахгүй одоо чи боолно. А гэхээр Б гэдэг. Тэр бол завхай амьд үлдсэн замын жолоочийн гоолно. 16хан мөр. Цээжин чи багтахгүй бол өөрийгөө рэпер гэж нэг ч үг битгий хэл. Задарсан тархи минь би бол үүргээ гүйцэтгсэн сэн зүгийн дийгэл. Чампыг нь ялсан гээд битгий хөөрөөд байгаарай. Чи яг одоо хөгшин надад чаалгаж явна. Дараагийн battle дээр хэн ч цаас харахгүй шүү. Бүгд утсаа хураалгана шүү. Учир нь би түвшин тогтоох шалгалт авна. Йоо. Шүдүү байж хуцхаа боль. Эхнэр хүүхдээ зодохоо боль. Миний бодлоор ч гэх шиг чи ер нь бодохоо боль. Үхэртийн хүндий манаах гээд байхад л туулаачлаар шаагаад ичихгүй хулгай сэлгийг шаагаад та нарыг малаа авалтаа бэлчээр булаацалтаа шаагаад. Ажилгүй биз да өөрийн буруугаа төрөөс хайдаг. Эхнэрээсээ түрээс авдаг. Жаргааж байгаа нэртээ байнга буруу шаадаг. Иймэрхүү түрээсээ төлдөггүй найгуу гаруудад би хайргүй өста. Ганцог байранд нь тавья гэсэн ч байргүй өста. Өмнөх би battle ууд дээр би ямар ч punch нүүлгээгүй. Чамайг шаах гэж буцаасан. Өөдөөс нь галаар түргээд буухад түлээ биз да хэлнэ. Намайг яах гэж асаасан. Хэлсэндээ хүрдэггүй пиздаатай найзлах сэвтэй байдаг. Хамт гарыг хийхээр амлаж ийн хичээл амраад хэвтээд байдаг. Азаа буурал гिचиймэн одоо зайлж болно. Бид нар чамаар дутаагүй. Од болмоор байна уу? Монголын хөх тэнгэр ч чамаар дутаагүй. Шаалгуул чандаггүй гिचиймэн. Чи ямар 113 уу? Байна уу болтоохаа өшөөгч авчлаа одоо 103 дууд. Чи миний боол хийн. Би чам руу гол хийн. Угаасаа онгоны цоолтын цоосон бүхнээ тоолтын. Алив чангаар дуут миний нэр бол. Хүн болгонд очиод ухаадаг гэж шаагаад Коли үнэн тачаадаж чадна. Чи хуульч гэсэн те. Одоо хэлэх миний бүх юм үнэн гэдгийг би хуулийн өмнө баталж чадна. Юу. Хэн жинхэнэ хонцын зантайг хэлэх үү? Тэр бүх найзуудыгаа дараалаад көрсөн. Уул нь цагаанхан ерөөл хүсэж амьдардаг штэ тэр хар алаас төрсөн. Энэ зүгээр зодуулж байгааг чинь хараад санаа зовно шүү ээж чинь. Гэхдээ зүгээр ах нь өмнөөс нь тэврээ. Punch хэлэх гээгүй байх чи ямар санаа муутай гिचвэ гэж чи. Йоо. Надад зориулаад MC болдог захиалаад өгсөн байна Тэмүгээс. Би чамайг мөнхөд шаана. Учир нь би бол юу чи бол Тэмүүлэл. Йоо, өнөөдөр би Колинд ялгах юм бол дахиж battle мал гэхээ больё зүгээр. Зодгоо тайлаад өгье. Колин нэг battle гараад ирэхээр нь сүүл холбоот гарч ирсэн. Би заалаад өгье. Йоо, эцэст нь хэлэхэд battle ыг comedy гэж боддог бистануудын хажууд би хамаагүй саруулаарай. Дахиад ч боломж олдохгүй шүү. Яг одоо ирээ ахтайгаа зургаа даруулаарай. Алив доошо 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 цэргээ суннаа. Өнөөдрөөс ардын үү шагардаг үү боллоо. Алив аав нүсийн уммаа. Let's go battle эхлүүлцгээе. Йоо. Йоо. Энэ хар алдар писта өөрийгөө бусдын талаар шөнө төрсөн гэж боддог байсан. Даанч түүнийг төрсөн цагаас нь хойш аав нь ээжийн легоноор тамирчид тардаж зоддог байсан. Йоо, батл дээр орилоодог болохоос биш. Амьдрал дээрээ би чинь нийлдэг шүү дээ. Бодоод хичээвэл мөрөөдөл чинь хэзээд биелдэг шүү дээ. Харанхуй болж гэрэл унтрахад хар пистам нь харагдахаа болино гэж би чамд хэлдэг шүү дээ. Тэгэхээр одоо эндээс зайл нисдэг шүү дээ. Тэр их тооц хэр тооц гэдэг нь Виктоц зэгцокс худлаа хайпны писта хүний тоон дистоц танай зооч бараг л парк зоо хулган нүхэр тэгээ Виктоц чи надад зэрэг гараанаас гарвал намайг хэзээ ч орохгүй. Учир нь би бол Монголын эко раунд пистол. Йоо. Хамуутайгаа hang out хийж байхад харанхуй булангаас хараал хийцэн ганцаардвал писта хараа зогсоод идэгин би гайх юм аа. Баатлын минь тайзан дээр тасраад унадаг найзтайх сайхан юм аа. Йоо. Виктоц Гричо гэдэг хоёр хүүгээр булшны нүхийг нь нухуулж би гангста сервис үзүүлнэ. Цэнгэл цэнгэлж буудахад зогцыг нь дөрвөн зүг дүмхийрүүлнэ. Энэ хорвоо дээр хэрэггүй хоёр л хүн би, нэг нь чи, нөгөөх нь их цаг дайн үсэх ерөнхийлөгч л. Араангын талаар олон юм яриад үзээрэй. Пистаун чаа гадаа хүлээж байгаа шүү. Харма Фергюс хүчирхийлэл. Миний хэлсэн панч хүмүүсийн тархинд шингэдэг л юм. Сая намайг хар халтар гэсэн үү? Хүүхнүүд эхэндээ ингэдэг л юм. Их тоо зэнчээ буцаад ирлээ. Дахиад л нэг агсам шийтүү? Эсвэл илүү агсан шийтүү? Энэ одоо юу вэ өста сагсны шийдүү? RD өөрийгөө өндөр гэдгээ баатал болгон дээр арай л их яриа л явах юм аа. Би чам дээр зүгээр тох писта чинь бас арай л намах юм аа. Йоо. Би одоо чамайг хурдан дуусганаа. Тарчлаахгүй шууд. Чам зүгээр хопстар байхад л хангалттай. Харжаалыг дууд. Йоо. Одоо би та нарт аяны хоол хийж үзүүлэх үү? Аливаа залуусаа битан аягаа гаргаа. Хөөе тахиа минь би чамайг одоо Итали маягаар шарнаа. Өөрийг нь тахиа гэсэн чи ойлгохтой энэ мó тахиа. За би чамайг дахиад тахиа гэхгүй нахиа. Зэрлэг адууг юу гэдэг билээ? Тах. Тахиа? Хөөе латина минь хүүхэн шиг занг чинь Марти минь Виктос чамд нэг л өдөр бууж өгнө хэзээ вэ гэж юу? Марти 8-нд. Йоо худах шиг үсээ эрэлж юм би. Хар жагсаалтаа нэрлэж юм би. Өөрийгөө чи эрэлгийн ич гэлүү. Мө тэрэлж юм би ч. Йоо. Хэрэггүй чамдаа цаг үрээд надаа баалдах хүн байхгүй даа хүрээнд авраг аваагүй ч би бол ард түмний хүү жам хүрээнд. Йоо, би бол чамайг нэг бол татаан, нэг бол гацаан. Би чамайг мөнхөд чаана. Учир нь би бол Канзас, чи бол Бацаан. Йоо, хайплаад хоп стар гэдэг энэ бацаан чинь чиний бодсон шиг гүн биш. Тэр хүн биш дахиад гişаа чинь. Тийм ээ хоёулаа хүн биш учир нь дөрвөд хүн хүн биш. Йоо, нэг ангид 40-оос олон хүүхдэд хичээл заа. Амралтаараа амрахгүй ангийн ширээ сандал засна. Үгүй бол лалар минь шүлсэг цалин чинь нэмэхгүй бүр хасна. Хагас жилийн тайлан төлөлгөө албан бичгээ 10-ны дотор авцар. Математикийн багш минь би бол чиний айц. Би бол боловсролын яам. Би бол засгийн газар. Ард түмний хүүг гэлүү. Ахиад хэлье. Тэгвэл миний нэр засгийн газар байвал. Миний би хүүхдээ эргэлтүүлнэ миний хүү тардах эстер, алгадах аавын хүүгийн шүрэн хацар байвал сайн. Миний хүүхдүүд та нарын мөнгөөр цүнх аваа шоужлаг. Тэгтэн та нар замаас нь холдож байвал сайн. Бас та нар намайг татвараа багасгана гэж бодож байвал маа. Йоо. Йоо, над өмнө сургуультай морьд хулгайлагдаж нядлуулж энэ холцруутай цоохор малын нүдэнд хүртэл нулимс золголоо. Үгээ хэлж үзэл бодлоо илэрхийлж хотын төвд gang sign гаргах эрхийг бид нарт арчил олголоо. Артгийн ууршгаар ард түмэн ахиад алаг гүрээ алга болголоо. Йоо, иргэн цэр минь групп авах гээд тэргэн цэр дээр суужгаад ирэмдэг болчвоо. За тэгээ баатлаас рэп рүү төрж ийн гэдэг буруугаар ойлгоод жирэмсэн болчвоо. Йоо, өмхийрсэн писта минь чи бадалтахдаа ластик шиг богшаачж болох уу? Үгээ хэлж үзэл бодлоо илэрхийлж, wordplay метафор хийж үнэн байж хүмүүсийг огшоочж болох уу? Энд байгаа хүн өрсөлдөгчөө хэзээ ч амьд үлдээдэггүй юм. Гэхдээ яахав би чамд туслая. Йоо ингэ зогсооч болох уу? Шаасын зогсоохгүй. Миний хэл хутга биш огшоод бүр сэлэм болчлоо. Моника аана. Энийг шаа зогсож чинь бэлэн болчлоо. Йоо. Үлбээс бөөснүү дөөдөөс үүсчин гэж үүсчиж бүр шааж алдна. Бэлтгэсэн бааталчдын хороосон болохоор Викторц нохооны эцэг шиг л гаслана. Мега хот тэрийг хүмүүс real гэж ярьдаг. Тэгэхээр Пицтаун өнөөдөр чамайг баатлаас гэзэг шиг таслана. За Виктор цаг явсан. Йоо йоо. Найзууд чинь чамайг яагаад гут ал гэдгийг мэдэх үү? Чи найзуудынхаа гутлыг холгосон уу? Сая өөрийгөө засгийн газар гэсэн үү? Засгийн газар яагаад тийм суга байдгийг та нар одоо ойлгосон уу? Чамд олигтой ганц панч алхаа хүчээр оруулсан цөөхөн. Өдөржингөө юу хийтэн чи? Нэг л хүсээ ургуулсан хөөхөн. Миний аваргын шартал эхэлсэн ч панч дундрахгүй, хаан ч унтрахгүй, өрсөлдөгчөө хутгаж хаян шороотойг нь. Би хүнд өрсөлдөгч таарвал шар өмсгөлөө өмсдөг, харин чам дээр шараа тайлна. Одоо би чиний мөчийг шараад дараа нь хүмүүс тараана. Тиймээс одоо зовлонгоо уучлаалаа. Би чамайг цаашаад юу гэж хэлнэ гэж үнэхээр амттай мөч байлаа. Йоо. Ард ногоон гэрлээр гарч байгаа хүмүүсийг сигналдаж гардаг. Аргачгүй л дээ тэр гэрлэн дохиог дигналдаж хардаг. Өөрийг нь гилжгээгээ хэлсэн чи толгоогоо ихсдээ татааж шүү. Маяглаад байгаараа писта маань угаагаас ихсрээ хатаач шүү. Би зүгээр чиний тархийг угаагаад тогорч наадан штэ. Энэ бичлэгийг үзээд найз охин чи юу гэж хэлнэ гэж Виктор зугаасаа л гоё шаатан штэ. Юу? Яагаад ингэж хараад байгаа юм бэ? Би чамайг нэг ч мухай хараасангүй штэ. Чи бол зүгээр л ичиг ичиг одоо харин араас нь унш. Бүгдэнд нь баярлалаа guys. Black Squad. Rap Team.